ташгүй холбоотой. Гэтэл сүүлийн үед бараа бүтээгдэхүүний хуримчаар үйлдвэрлэдэг хугацаанд дууссан бүтээгдэхүүн худалдаалахыг заадаг улмаар эрүүл тахим шаардлагад үйлдвэрлэж байгаа нь манай улсын хүслийн бүтээгдэхүүний аюулгүй байдал ямар төвшөнд хүснийг цаашдаа хүний амнаас эрүүл мэндэд ямар их хор хөнөөр учруулж эрсдэлд орж байгааг харуулж байгаа юм аа. Улсдаа том цоцолтөр агрикийн дийлэнх хувийг сүү цагаан эдгээр хангадаг сүү компаний шин тарганы янсар хэсэг дээрх онгойлогдох зацсан бохир заван байгаа юм аа. Үзэгч таны харж байгаачлан амсрын зац хэсэг нь нэлэнхүүдэд харагдаж бохирдсан нэг өсөндөө мөөгөн зүр юм уу зив ийдсэн байж болохоор байгаа юм аа. Аль нь байсан бай эрүүл ахын шаардлага нийцэхгүй эрдэнэт хүний амнаас эрүүл мэндийг эрсдэлд оруулах нь тодорхой байгаа юм аа. Өчигдөр одоо манай эхнэр хүүхдтэй авсан. Тэгээд өнөөдөр энд ийм тараг ирсэн байна гэдэг эдний дэлгүүрийн үйл үзүүлэлт. Тэгсэн чинь эдний төлөөрөн менежер гэдэг юм байна. Танаас ийм тараг гадлаа гэсэн чинь юу яриад байгаа юм бэ? Наад түвдээ таргийн сольжгүй явуулаа гэж. Тэгээд танаад зургийг дуусчих юм гэсэн чинь. Чанари аз үг. Менежер гэх юм бол юу вэ? Сүүх хавцаа компани. Тий. Маргааш уулзаад таны гомдлыг багдуулчихъя гэдэг. Миний гомдол яг байна чинь одоо ийм ялгаар төвхөдөд өгдөг юм бүтэгдэг юм байж болохгүй. Одоо тэгээ цагаан сар болж байгаа юм чинь хүмүүс олон хинжээгээр авч ирсэн. Иймэрхүү байдлаар ирэх нь шаардлага гарахгүй байж болохгүйс нэг төр маргааш уулзаад тохирё гэсэн. Ийм бүтэгдэхүүн ингэ зараадсан одоо бид нэр одоо мэрэгжлийн хаалт энэ төр гэж авчиж байдаг юм бодож бид нар шалгаад одоо миний бол одоо яг олон тохирж байна. Гомдсон л шүү. Яваас энэ сүүнд яг харин дээрээ шар устдаа доороо ингэ өгтгөн байна гэдэг гомд бас ирдэг. Дээрээс нь өмнөөс ингэ сүүх байх нь уртаа хар ус юм ингэ барьа ороод ирчихсэн. Тэгээс сүү компанид энийг ингэ аваач гэсэн буцаал вирус авдаг. Бид бас вирус буцаал вирус авдаг. Тэгээд энэ 63 тооны үсэг юм. Тэр уртсан дуу яхалаар та дотор ус доороо орол миний дээр байгаад айгүй уртаас зүгээр оператор яриад байна гэсэн мэдээлэл аваад хариу өгөх юм шүү дээ. Үлгэж таны хаш сонсож байгаачлан сүү компани холбогдох албан тушаалтан ийхүү алдаа дутагдлыг зөрчдөө нуун дагдуулах гэж өсөмөг үйл гарна өгсөн тохиолдлыг өссөн байх юм. Эдгээрээс харахад нийслэл хотын хүн амын ихэнх хэсгийг сүү бүтээгдэхүүнээр хангаж байдаг сүү хуцаа компанийн бүтээгдэхүүнээс халууд өчн хадааж болохгүйс ням бактери агуулсан нь юу мэдэгдэхгүй бүгэн зэр юм уу эсвэл зэв ийдсэн хиймэг бодис гаж ирсэн нь хэдэнд ихэж бүтээгдэхүүнийг нь худалдан авахд бэрх болж байна. Утгын Монголын улс цагаан сарын баяр болно. Энэ үед сүү тарга цагаан эдэний гэрлээ айл өгөхөд их гарна. Харин энэ мэдчлэн эрдэнэ хадууд өчн тарааж болохгүй зөндөр эс мөн бууцан ашилсан гэдэг асуултыг араараасаа дагуулж байдаг сүү хувьцат компанийн бүтээгдэхүүнийг авч хэрэгжүүлэх нь хэрэгтэй юм болов уу үгүй юу гэдгийг иргэдэд сайн дугаалхийг болж байгаа шиг байна. Өнөөдөр бид